арван хангал догшин сахиусын нэг эг сахиус лам бурхан. Арван хангал догшин сахиусын нэг эг сахиус балдан ламыг лахас хотва төвдийн тэргүн далай ламын сахиус гэмэн үздэгтэй холбоотой онцгойлон тагдаг. Төв дээр балдан лам о монголоор цогт төгөлдөр охин тэнгэр хэмээх эд бурхан нь урлагийн бурхан янжин ламын хэлэнд дурвалаа. Монголчууд алдраар нь дуудхийг цээрлэн хөх юм химэн хүндлэн нэрссэн төвхтэй. Балдан лам бурхан нь эргэлдсэн улаан далайн төвд хуй салхи өмцсний дотор хонгор халдсан луусын нуруунаа хөхөмдөг дүртэй догшин байдлаар сандаалан морилсан. Нэг нэг ур, хоёр мудартай, баруундаа бэрээ дайлсан, зүүндээ гавал барьсан. Амаа ангааж дөрвөн хурд соёог сэрийлгэн дугарг улаан мэлмий эргэлдүүлсэн, баруун сонраарслан, зүүнээ могоогоор чимсэн. Нойтон барын арсан хормогчлугаа сан ажирддаг. Голлогч шадар дөрвөн тэргүүтэй 12 нөхцөлтэйр хүрээлүүлсэн байдаг. Одоо Монгол орнд сар шин болоод ингээд тэр цаг хугацаанд болоход битүүний шин орон хэдий Монголын бүхэл орон хэдүүд шинжэнгөө цэдрэл хам буюу лам бурхны тахилгын сүдрийг өншдөг байсаалаа. За тэр маань лам бурхан маань нөөрө энэ гурван орчлонг нэгэн шүнийн дотор тойрхын тухай тойрж одоо заларж байгаагийн тухай та одоо тэр ном лам бурхан хайха байсаалын номыг уншиж байдаг. За тэгээ лам бурхан маань нөөрө 10 тогштын нэг буюу 10 англын нэг нь аа тэгээд энжин лам бурханы тэр тогшир одоо тогшин дүрн хоёр мотортой нэг нэг гуртай. За тэгээд хөх дүртэй хонгор халдсан луусын хөлгөлсөн. За баруун гартаа ил талааж зүүн гартаа гавл хөмөн гавлаарч заларсан. За тэгээд шатар дөрөв тэргүүтэй 12 нөхөрсөлтөөр хөрөөлүүлэн заларч байдаг. Тэг сахиус байгаамаа. Балдан лам эгэл монголчуудын дунд лам сахиус гэх нэрээр ихэд алдаршсан бөгөөд оны эцсийн сарын битүүнд өөрх бүрээр айлчилж ирдэг гэдэг. Мянган бурхны ном номлож шашныг дэлгэрүүлэх болгонд гадны хорлох гай барцад цаадыг дарн зохиож сайн хамгаалах тангарагтай ламын хөлгөн нэгэн агшинд 3000 ертөнциг эргэх шидтэй. Урд шашин дэлгэр байсан цагт сүм хээд битүүний шүн тусгайлан бэлдсэн сүмд лам бурхныг дахиж үүдэнд элсэлсгэж өглөө гэгээ орох үед үзэхэд луусын мөр гаргасан байхыг хардаг байсан гэлцдэг. Лам бурхан нь ялгамжтайгаар онцолж замбуу твийг битүүний шүн эргэж амьтны зовлонг нэмгэлэх тул гэрийн тотгон дээр 3 ширхэг мөс тавьдаг. Энэ нь хонгор халиун луусын унд бөгөөд бэй хэл сэтгэлийн өргөл болгож буян хурааж байгаа үйл юм аа. Тогшин гэдэг манай өөр бол маш их одоо ертөнцид байгаа тэр айлгагчийг айлгагч гэж тогшин дүр байдаг мань өөрөө тэр одоо хүн амьтныг айлгаж байдаг тэр айхтар амьтныг бас тэр их тогшин дүр байдаг гэж дарж айлгах тухайтай тийм тогшин дүрт гэж одоо тэр мэдээ одоо ихэд тогшин дүр гэдэг гэж монголчууд ярьдаг. Тэгээд тэр одоо тэр шин одоо муу бүхмийг одоо тэгэж одоо дарж одоо сайн бүхнийг сайхан бүхнийг одоо яах дэлгэрүүлэх нь тийм утгатай байж байгаа. Тэгэхээр шинжэнгүү лам бурхан аашаад лам нар маань өглөө тэр шиний нэгний өглөө тэр үүрээр лам бурханы одоо сүү гэж ярьдаг сүү утаг тийм ёстой. Тийм тэр одоо лам бурханы ха одоо сүүг ингэж ууж ингэж хөшөө хүрчинэ гэж ингэж ойлгохтой. Тэгээд айл гэр оронд болохоор одоо лам бурханы халуусанд ондоо өрөгдөг одоо мөс ус хүлдэж мөс болгоод цас бөөрөхөөлд ингээ гахад татхан дээрээ тавьдаг. Тэгээд эдээ бодооны тэр зүйлээс бас татхан дээрээ тавьдаг маань одоо лам бурханы халууст одоо ундаа эдээ өрөгч байгаа. Аа ингэснээр лам бурхандаа мэдээж хойморт улаан бурхандаа эдээ засцаад бурхан шүтэн дээр эдээ засцсан байгаа учраас лам бурхан тэр бүтэн тэр эдээ бутааны тэр юмд таал сайхан төрхөн байна. Алуус нь болохоор тэр тотхон дээр бэлдсэн тэр
мөс цас тэргүүтээ идээ тэргүүтнийг зогсноороо бас их одоо амьрсан сайхан мэдрэмж төрхөн нь тэр амтам 5 метр хүн тэр амны цангаан тайлагддаг тэр идээ бонтой идээ бодагийн одоо зогсноороо тэр одоо би чадахын тэр сайхан мэдрэмжийг төрөж одоо хүчин сэлбэгдэх нь байна тэ тэгснээр одоо маш их буян тэр одоо бурхныхаа үсийг дэмцэх буян хураанаа гэж монголчууд маань их бэлгшээд өчрөөс тэгж зан үйлдүүлдэж тэр битүүнийхаа шүн тэгж өнгөрдөг байхаа та. Шиний нэгний өглөө эртлэн босоод ургах нар луу харж лам бурхны зүрхэн тарныг уншихад тэр жилийн гай барцад бүгд тарилж нас буй нэмдэг гэж үздэг. Ламын зүрхэн тарны нь жо рогму жо, рогму жо жо рогму түнжо, хаалаар агчимо, рогму ача дача, түнжо руло руло хум жо хум. Долоон үй болгож, энэ тарныг уншихад долоон гишүүнтийн дээд тахил болдог нууц өвдөстэй. Тэгээ Монголын ард хүмүүс маань тэр битүүний шүндөө ингээд орон хийдүүд талхам бурхныхаа тахилнамыг уншиж байгаа тэр үеийсэд бол талхам бурхныхаа тав зүрхэн тэрнийг бол 7% болгож уншиж одоо талхам бурхандаа залбирч ингээд сэтгэл хөдлөмжлснээр бол тухайн жилийн гай барца саадагдхаар тэр одоо муу бүх юмыг одоо амьрлуулах аа тэгээ тэр жилийнхаа одоо цаг хэмэр тэр одоо ажил үйлс тэр бүх юм өөдр сайхан байх юм тийм даатгалыг даатгаж ингэж байх болох юм да. Өөрөөр гэр бүртэн айл болгон гэр айлын гişүүд болгон гэр бүртээ өөр өөр юм гэсэн тийм одоо тэрэн долоо уу болгож уншиж ингэснээр тэр бүгдээгээ ингэ даатгаж болж байгаа юм да. Домог сөхвөл эрт цагт тэнгэр асуурын хоёр хоорондоо ихэд тэмцэлдэж, асуурын хүчигтэй тул дийлдэг байж. Тэгтэл тэнгэр орны хаан дайсныг дарах баатар хүү төрүүлмүү хэм ерөөл тавьсан боловч охин төржээ. Хаан эцэг ихэд гонсон хэрэгсэхгүй байсанд хатан өхөндөө Мифам Тонир химээх нэр хайрлан өсгөж гинэ. Хожим нь Мифам Тонир хүчит асуурын нарыг гэгээвчээр туссан нарны гэрлийг үнэн Олон тэнгэр баатар нарыг хээсэнтэй нүг. Дайсны оронд хурд шивүүлэн тавьснаар олон гайхамшигт рид хувилганаар дарсан гэдэг. Түүнээс хойш Балдан Максур Жалмаа буюу цогт зэргийн ялгуулсан элд болох их гэж өргөмжлөн нэрлэх болжээ. Мөн Лусын их могоог хангард шувууны аюулаас аварсанд Лусын хаан их бишрэл хүндэтгэлтэйгээр могоон чуулганыг тахил болгон өргөсөнд Ламбур хамиг зүйлд. Дуусанда хазар, ганцаг, уяа чимэг болгон хэргэлсэн гэдэг думагтай.